Remix хурдан Korea явахгүй бол RIP хийнэ. RIP гэнэ. Тэгээ Солонгос явах шалтгаан байна л да. Дженнитэй уулзсан, тэгээд дараа нь сангимсаал идэнэ. Гудамжинд сангимсаал идэнэ. Тэгээд сангимсаалыг идчихэд харих замд нөгөө улаан сарвчин дотор манай краш ганцаараа сохтуу сүүжээ уугаад байж болно. Тэнгүүт нь өөрээр гэрт нь өрөөж өгнө. Тийм л амьдрал хүсэж байж. Хамт ирсэн юм багш. Тааж балжтмаа надад олдохгүй. Би балжтмаагийн зургийг за хамт ганц зураг авахулаа, тэгээд энэ бичлэгэн дээрээ ганц оруулж болох юм. Тэгээд ерөөсөө олдохгүй юм. За, бүх газар үзлээ. Эцэс Солонгос явах вэ гэж ахаасаа битгий асуу. Нуурлаа турчихсан нулимс садарч гээд байдгийг. Нууглаад бүгчгсэн гүнийг задарч гээд байдгийг. Тэгээд бүр угаасаа чадахгүй мэн гэдгээ мэдээд бүр гутарсан л.